또 한 가지 예수님께서 사두개인의 누룩을 조심하라고 말씀하셨죠. Мөн Есүс Христ садукайчүүдийн тэр хөрөнгнөөс болгоомжлоо гэсэн. 사두개인들은 당시에 영적인 세상에 대한 믿음이 없었던 사람들입니다. Садукайчүүдийн хувьд одоо тиймхүү сүнслэг мэдлэг байхгүй тийм хүмүүс байсан байна. 천사도 없고 부활도 없고 영도 없다라고 주장하는 사람들이었어요. Одоо тиймхүү дахин амьлж байхгүй, сүнсч байхгүй гэж амьдардаг тийм хүмүүс байсан байна. 그렇다 보니까 예수님께서 전해주신 영원한 천국에 대한 말씀을 받아들이지 못했죠. Тийм ч учраас Есүс Христийн хэлсэн одоо мөнхийн амьдралын тухай үгийг хүлээж аваагүй бахан. 그런데 구원받은 우리의 삶 가운데에도 사두개인의 누룩이 들어올 수 있습니다. Гэхдээ аврагдсан бидний амьдрал донд ч гэсэндээ тэрхүү садукайчүүдийн хөрөнгө орж ирэх боломжтой. 영원한 생명을 얻고 또 영원한 천국에 갈 수 있는 소망 가운데 살아가는 우리들인데 Мөнхийн одоо тэрхүү авралыг олж авсан мөнхийн найдварыг тээсэн уг нь бидний амьдрал 이 세상이 전부인 것처럼 살아갈 수도 있다라는 것입니다. энэ дэлхийг бүхий л зүйл мэд санаад амьдрч бас болно гэсэн байна. 우리는 하나님의 말씀 앞에 스스로에게 항상 질문을 해봐야 됩니다. Тийм ч учраас бид нар Бурхны өмнө үргэлж өөрөө өөрийгөө хараад асуудаг байх хэрэгтэй. 나의 소망은 어디에 있느냐? Миний найдвар яг хаана байна вэ? 내가 바라는 꿈은 어디에 있느냐? Миний мөрөөдөл яг хаана байна вэ гэж. 우리는 하늘의 소망이 있어야 됩니다. Биднэрт одоо тэнгэр дэх найдвар маань байх хэрэгтэй. 만약에 구원받은 그리스도인이 이 땅에만 소망을 두고 살아간다면요. Одоо аврагдсан Христэд итгэж хүн зөвхөн энэ газар дээр л найдаад амьдраад ах юм бол 하나님은 그 사람이 세상에서 가장 불쌍한 사람이라고 말씀하시는 거예요. Бурхан тэр хүнийг энэ газар дээр хамгийн өрөвдөлтэй хүн гэж хэлсэн байна. 고린도전서 За 1-р Коринт 15장 19절의 말씀을 찾겠습니다. 15-ын 19. 예, 같이 읽겠습니다. За хамт уншия. 만일 Тиймээс бид 그리스도 зөвхөн 안에서 энэ 우리의 амьдралынхаа 바라는 төлөө 것이 Христэд 다만 이 найдсан бол 생명이면 бид нар 모든 бүх 사람 хүмүүсээс 가운데서 хамгийн өрөвдөлтэй нь болно. 고린도전서 15장은 잘 아시는 것처럼 부활에 대한 내용을 담고 있습니다. Одоо 1-р Коринт 15 нь бидний сайн мэдж байгаачлан дахин амьдлтын тухай агуулга гарч байгаа. 고린도 교회 성도들 중에서도 부활에 대해서 염려하고 걱정하고 의심하는 사람들이 혹 있었던 것 같아요. Коринт чуулганы ахын дүүс нар дунд маань ч гэсэндээ одоо тэр дахин амьдлтын тал дээр эргэлзэжсэн хүмүүс ч гэсэн байсан юм шиг байгаа. 그래서 사도 바울은 여러 말씀을 통해서 부활의 확실함을 증명하고 있습니다. Тийм ч учраас Илч Паул тэдгээр хүмүүст дахин амьдлтын тухай энэ хүү баттай үгсийг дахин хэлсээр байсан байна. 근데 그러면서 중간에 이렇게 말씀하신 거예요. Тэгээд тэр дундаа болохоор энэ хүү хэлсэн байна. 그리스도 안에 있는 자들이 바라는 것이 다만 이 세상의 것이면 Одоо Христэд итгэгч хүмүүсийн хардаг зүйл нь зөвхөн энэ дэлхийх байсан бол 중요한 단어가 있죠. гээд энэ хүү одоо чухал агуулга гарч байгаад 모든입니다. бүх хүмүүсээс гэдэг агуулга гарч 모든 байна. 사람 가운데서 더욱 불쌍한 자입니다. Бүх хүмүүсээс хамгийн өрөвдөлтэй нь болно гэж гарч 우리 구원받은 사람들이 생각하기에는 가장 불쌍한 사람은 누굽니까? байна. Одоо одоо аврагдсан бидний хувьд бол хамгийн өрөвдөлтэй хүн гэж ямар хүн бэлээ? 구원받지 않은 사람. Аврагдаагүй хүн. 아직 마음의 강팍함으로 마음의 고집으로 예수 그리스도의 그 사랑의 복음을 받아들이지 않는 사람. Одоохондоо зүрх сэтгэл нь хатуу байгаа учраас зүрүүд байгаа учраас тэрхүү хайрыг хүлээж авч чадахгүй байгаа хүмүүс. 어느 분의 말씀처럼 구원은 못 받는 게 아니라 안 받는 것이다라고 이야기하잖아요. Бас одоо авралыг хүмүүс авч чаддгүй юм бишээ зүгээр л авахгүй байгаамаа гэж бас хэлдэг байна. 하나님은 모든 사람이 구원받기를 원하시는데 Бурхан бол бүх хүнийг аврагдаасаа гэж хүсдэг. 아무도 멸망치 않고 다 회개하게 이르기를 원하시는데 Хинч вэ бүгд тиймхүү гимшээд эзэн рүү ирээсэй гэж хүсдэг. 그 마음의 고집을 통해서 복음을 안 받아들이는 분들을 우리는 가장 불쌍하다라고 이야기합니다. Одоо тиймхүү зүрүүд байдлаасаа болж аврагдаж чадахгүй байгаа тэдгээр хүмүүсийг бид нар хамгийн өрөвдөлтэй гэж хардаг. 그런데 이 말씀을 보면 하나님께서 더 불쌍한 자가 있다라고 말씀해 주시는 거예요. Гэхдээ энэ үгэн дээрээс харуул Бурхан бүр ч илүү өрөвдөлтэй хүн гэж байгаа гэж хэлсэн байна. 어떤 사람입니까? Тэр нь ямар хүн бол 구원받은 성도가 이 세상만을 위해서 살 때 그 사람이 가장 불쌍한 사람이다. одоо аврагдсан Христэд итгэгч хүн хэрнээ энэ дэлхийн зүйлийг хараад амьдарч ивэл тэр бол хамгийн өрөвдөлтэй хүн гэж хэлж байгаа юм. 우리는 기억해야 합니다. Тийм ч учраас бид нар санах хэрэгтэй. 우리는 신앙생활 가운데 사두개인의 누룩을 조심해야 합니다. Бид нар итгэлийн амьдрал дундаа энэ хүү садукайчүүдийн хөргөнөөс болгоомжлох хэрэгтэй. 마귀는 우리의 시선을 자꾸 이 세상 가운데로 향하게 할 거예요. Одоо бузар сүнс бол биднийг үргэлж энэ дэлхийн ертөнц рүү энэ хүү харуулахын тулд хичээдэг байна. 아브라함과 동행했던 그
롯의 마음을 세상 가운데로 향하게 했던 것처럼 Одоо Авраамийн дүү болох Лотыг ч гэсэндээ тийхүү ертөнц рүү харуулсантай адил 바울의 동역자로 일했던 그 데마의 마음을 세상 가운데로 향하게 했던 것처럼 одоо Паулийн хамтран зүтгэгч байсан тэрхүү Дэмиг ч гэсэндээ ертөнц рүү 하루усныхаа адил 마귀는 우리를 세상 가운데서 가장 불쌍한 사람으로 만들기 위해서요 우리를 시험하고 유혹할 겁니다. бузар сүнс биднийг ч мөн адил тийхүү ертөнц рүү харуулад хамгийн өрөвдөлтөй хүн болохоор үргэлж ийхүү сорж байдаг бахна. 분명히 영원한 약속이 있는 사람들인데 Ууг нь бол мөнхийн тэрхүү амлалтыг тээсэн хүмүүс 꼭 이 세상이 전부인 것처럼 이 세상 일에만 집중해서 살아가게 유혹할 겁니다. гэхдээ энэ ертөнцээр л төвлөрч энэ ертөнцийг л анхаарч амьдруулахын тулд тийхүү бид нарыг байнга сордог бахна. 우리는 거룩한 삶을 위해서 그 사두개인의 누룩을 조심해야 합니다. Тийм ч учраас бид нар ариун байдлаа сахин амьдрахын тулд энэхүү садукайчуудын хөрөнгнөөс болгоомжлох хэрэгтэй. 그리고 헤롯의 누룩을 주의하라고 말씀하셨죠. Тэгээ бас тэрхүү Херодын хөрөнгнөөс болгоомжлоо гэсэн байна. 헤롯은 예수님 당시에 악한 왕이었는데 Херод бол Бурхныг харахад хамгийн тийм хорон муу хаан байсан. 우리의 육신의 죄성을 의미한다라고 할 수 있습니다. Одоо бидний тэр мөн чанар одоо төрлөх чанарын маань дагуух тэрхүү гим нүглийг хэлж байгаа байна. 그 육신의 본성, 죄의 본성대로 살아가지 말아야 될 것을 경계하셨던 거예요. Тэрхүү төрлөх чанар гимт чанараа дагаад битгий амьдраа гэж хэлсэн байна. 우리는 이 세 가지의 누룩을 조심함으로써 거룩한 삶을 살아가야 합니다. Бид нар энэ гурван хөрөнгнөөс болгоомжлоод тийхүү амьдрах хэрэгтэй байна. 그게 예수님의 죽으심과 부활하심을 통한 구원의 믿음을 가진 자가 마땅히 행해야 될 모습인 거예요. Тэр нь болохоор Христэд итгээд аврагдсан тэдгээр хүмүүсийн хамгийн зөв зохистой дүр төрх нь.